Hey, hi. Олон сүйзэн шиг ирсэн бай. Sorry. Тэгээд өнөөдөр бичлэгээр за бас л ийм л тоглоно. Тэгээд ийм л бичлэг жоохон их орно гэж орж иж байна. Тэгээд намайг дэмждэг 25 хүмүүстээ би аюу баярладаг. Харин 30 sub бол би Robux өгнө гэж амласан байгаа. Харин Robux өгөх даанч хүмүүс subscribe дарлаа гэж. Тийм, subscribe дарсан хүн би заавал туслана. Юм Тэгээд юм өгнө гэсэн бодлого өгнө. Шарандаа л өгдөг байхгүй. Тэгэхгүй бол ингээд чанаас уур гэдэг юм аа. За энэ skin ийг авлаа шүү дээ. За, энэ skin ийг авахын тулд хоёр үлээ. За, нэг тэгэлээ хэдэн тоглолт хийх юм бэ? 2 3 тоглолт л хийм дээ. Одоо ийм шиг ганц л ахаа. Нэрээ Йоши Gaming ямар хурдан sub өсдөг юм бэ гэх. Нэг харсан чинь 100 хэдэн sub тай болчихсон байна. Та тэгээд ийм надад хайргүй шүү дээ. Гэхдээ юу хайргүй майргүй солиорч байна. Эргээд би буцаад бас өөрөө хичээж байгаа байгаа юм яа. Тэгээд rank дарнаа. За, миний цол нэх явдаггүй дээ, би тоглохоо байсан. Йоши Gaming сая 5 цагийн өмнө бичлэг хийсэн байна. Тэгээ хамт ML хүүх гээл. Чиний тэр коммент хийчих байна гэж тэгэхээр бичлэгээр л хариулчих гээд. За, ямар ч гэхдээ шууд одоо rank таа болио. Rank удна гэж орж идэг болохоор браавлчих. Өнөөдөр бичлэгээр зөвхөн ганц дараагийн бичлэгээр Йоширотой хамт мэдэхгүй хамт зүгээр бичлэг хийж магадгүй шүү гээл. Чи төвшөөрч байвал bro, тэгээд ML бичлэг ганцхан удаа хийж. Гүүгүй бол одоо нэг guys part 3 чоогийн бичлэг оруулнаа. За. За, миний зураг ийм байгаа гэж. Өөрөө edit хийсэн. За, би ч нэх харьяагаар тоглодог. Бакуда. Бакудагоор би тоглодог мэдэхгүй шүү дээ. Ва ва. Тикэн ва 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 ва. Сикэн суп са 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 са. За, ва ва нэг даа үзчих. Би ва ва гэсэн тоглож мэдэхгүй юм байна. Энэ яг аа надад тэр бол тартах. Хавшина, хавшина. Энэ гоё skin юм байл шүү дээ. Хамгийн гоё skin үүд энэ Тибаа юу лээ. Тэрний энэ эффект нь хамгийн гоё юм байл л дээ. Капучино, асасино. Сэтгэл сайхан. Бичлэг дээр Рекс, Жак шийдэг. Капучино, асасино гэдэгтэй адилхан байна гэж байгаа. Йоо, нойр хүрч шүү. Ойр даруйка та бичлэг хийгээгүй байгаа. Бэкэн Кинг гэдэг ака за оруулахаараа та. Оо, тэгээ Йоширо миний бичлэгийг үзсэн юм уу? Байл та тэр хойноо ном зүүцсэн байсан. Нэг. Тэгэхээр яасан бол bro sub аа дарал да. Sub аа дарахгүй бол ядчихгүй коммент бичээд үлдээхгүй бол би чамайг авсангүй өөр авсан чинь мэдэхгүй болохоор заавал яаж дарсан бэ? Ингэж явдаг санагдах юм. Аа, тийм байна. Ингэж явах хэрэгтэй юм уу? За, энэ ямар тай ч ингэдэг. Би мэднэ, ингээд байдаг санагдах юм. Тийм, ингэж идэг орж ингэж ийн. Ингэдгийг би санаж ин заяа. Ингээд идэг санагдах юм. Ингэж ван ван чи яасан аймар юм бэ? Ван ван чи эвгүй юм шүү. Бодоо үзсэн чинь. Ван ван чи эвгүй юм байна уу? Яг тоглоо үзсэн чинь аймар эвгүй баатар юм байна. Алчаач. Шиба алсангүй. Үу, наа чи минийх байсан шүү дээ за яах. Өлтнэгчүүл сайхан байна. Габажи Assassino. I love you. Ман чинь 30 sub хүрвэл би та хэдэд 100 Robux өгнө гэсэн 30 sub хүргэчихээч, guys. За, би бол Арука 100 Robux өгөх нь батны. Арука гэдэг нэг бичлэгийнхээ анхных нь нэр байсан гэж надаа хэлээд Арука гэдэг нэртэйс гэсэн. Маа. Хүүшээ над руу тэгээд хүн нь ойртохгүй те. Инкэрж шал дэмий үлтэй ашигласан болж шин. Үу, чи яаж ийна манай хүн ой. Энэ одоо вананы хөдөлгөөн нь олдохгүй манайд бол. Уг нь бол ингээд дайраад л байгаа юм амархандаа. Уг нь бол алаад байгаа. Ганц л өгцөн. Маа чи. Үлтнэгчэж ингээд ингээ гарч ирээд байгаа байхгүй. Даанч тэр нь. За, хүнээ хамгаалъя. Yes. Хамгаалахгүй бол ингээд шал дэмийгээр хараагаад эхэлдэг юм аа. Амарлаатай. Шал дэмий нүлтэй өрчлээ те. Nice. Хүлээсээр байгаа. Үхчихээ. Мөрөөдсөн гаруй харин чи гэх юм. Яа, за болон шахуул эхэлж шүү. За, энийг бол авалтгүй юм байна. Ингэ чи. За чи төхөл өлтөө бол уг нь алнаа. Яаж үлтэй гаргадаг юм бэ сайн мэдэхгүй байна. За, Карина, Карина, Карина. За, энэ Карина ч нэг сугарна гэж орж ирж байна да. Би ойр rank дарахгүй байгаа. Өөрийгөө тоглодог баатруудыгаа сайжруулах маягаар биш, одоо өөрийгөө юу гэмээр ч юм дээ. Одоо ба одоо юу гэмээр юм бэ? Одоо эхэлчих юм. Цаг одоо тоглолт сурж байгаа дараа нь ална. Бут авна гэж бодож байгаа. Яа, шиба би ийм авдаг гэж би ийнэр тоглолт шүү дээ. Би ийнэр legend болж байсан. Ийнэр mythic болж байсан. Зарим мэдэхгүй байх дөө нөгөө утсан дээр өөр утсан дээр хийжсэн бол. Нэг одоо юу гэмээр ч юм дээ миний хууч утас. Мөө. Энийг навчи. Наач миний гэлтэй. Чи миний гэлэг булаагаа өстэй. Пүү, би бүр арай assist тэй гэж авч байна. За, чи наадахаа өөрөө дарглаарай. Хэдүүлээ ингээд яваад. Яг донк орох гээд юм. Үлтнээчүүл. Энэ ингээ хотлоо өнгөрж байгаа үхэж байгаа. Oh wow. Oh wow. I'm fucking dancing again then baby. Sky Pierce. Sky Pierce. За, Sky Pierce авч. Тэнгүүтээ хүмүүсийг хийл булаагаад амар. Үу ой, дуусгах чи ой. Ой, дуусахгүй шүү. Ой. Манай үхээд өгмөр юм. Ингээ зүг ядаргаатай. Уг нь бол Ваман чинь ингэж авдаггүй, нөгөө нэг айтемыг ингэж авдаггүй баатар юм байгаа шүү дээ. Даанч би нөгөө шунаралтай одоо үхэхээр заавал нөгөө нэг Sky Piercer авнаа. Бүр лайтай. Тэр нь аймар ядаргаатай түү. Тэгэхээр айлгүй шууд ороо. Ингээ айлгүй шууд ингээ ороод ивэл хурдхан шиг үхээл Sky Piercer авна. Одоо ингээ холоос ганцаарчлахад хэрэгтэй. Энийг нь ингээ булаачих хэвээр. Тэр. Ингээд ийм ван ван байдаг байхгүй юу? Тэр ингээд нэг цэргийн булаагаад өгсдөг байхгүй юу? Аа, ингээд нэг хүмүүс намайг дэмжлэж байхад нь өөрийнхөө хүмүүсийг албаар уруулж моруулал те. Ийм байх хэрэгтэй байхгүй. Тэгээ ингээл айх. Айх санаа зовох юм байх. Маа өө. Үу за escape Sky Piercer авсан. За. За одоо айх юмтай штэ. За яа. Яа, ийм төрчөөч. Мия. Fuck. What do it, bro? What do it? Яа, би бүр ийм тоглодог баатар гарчсан албаар яасан шүү. Яа, би алаа за. Яа, энэ хийн дээр яаж тоглоод байгаа юм бэ? Эх гэд болдгсон бол уулзаад алчихсан. Хийнэр яаж тоглодог гэнэ үү яа, бүр аймар тэнэг наасан. Аймар мал те. За би яг муугүй болж явсаар. Хийнэр ингэж тоглоод байдаг наац. Ёо. Ёо, ёо, ингэсээр зүрхээр юм шүү. Яа, энэ яаж тоглодог гэнэ үү? Яа, яа, fuck. Oh, shit. Okay. Яа. За. Би нэг тоглодог юм те. Маша. Helicopter one one again. The one one ч одоо бараг алахгүй дээ. One ч аймар баатар байсан юм шиг түрүүс хойш гүтсэн бэ. Яг үнэн бол аймар муу баатар байсан юм шиг гэж бодож ивэл нөөв шүү. Өстө нар би муу гэж боддоггүй шүү. За Луна гэсэн юу анхавт авчи. Яа, би энэ скинийг авах юм биш ээ. Аа тий, одоо би энэ скинийг авчих. Энэ скинийг авах юм бол чинь аймар гоё эффекттэй. Хараач. Яа. Гоё эффекттэй бас. Нар сар болон тийм бас нар сар тусгалж тий. Энэ гоё гоё л үстэй. Бодоход ганцхан маятыг бусд нь тэгээ нэг эпик би тэр нь би эпик нь бусд нь бүгдээрээ чибаалцганууд. Эдгээр CC унтсан болов. Эпик тавтай байхаар нөгөө шууд юу руу унчаад байхгүй юу? Энэс ингэж явах. Яаж болт юм бэ мэдэхгүй шүү дээ. Аа за. Аа тийм би тэрнээс одоо л харлаа. Энэ яад юм бэ? Пүү за би мэдэлгүй шууд л алаад эхэлчих шүү. Өөрийгөө бол алж ийн гэж бодож байна. Өөрийгөө л уг нь бол алаад байгаа юм гэж бодоод байгаа. Энэ яадаг скил вэ? Мэдэхгүй өөрийгөө л уг нь бол алаад байгаа л гэж бодож байна. Яг үнэндээ сугарж байгаа бах төө. Хүмүүс харагддаг надад бол нэр. Тэр ингээ сугарж муграад аа? Энэ хэн юм бэ? Чи хэн юм бэ? Оо. Тэгээ би энэ Lunox-аар тоглож мэдэхгүй гэхдээ Lunox аймар гэдгийг л мэдэж байна. Lunox нээрээ аймар л гэдэг байгаа. What? Энэ яад юм? Аа, ингээ хувираад байгаа юм биш үү? Амхандаа. Манийх давраад байгаар чи санийх сажингаа яалаа шүү. Капучино, ассасино. Лири ла ла лири ла ла. Тэг ингэж зугтдаг аа. Ингээ зугтдаг байхгүй. Ингээ ингээд энэ миний ингээ алчих хэрэгтэй байхгүй юу? Аа ингээд алчих хэрэгтэй байхгүй юу? Маа. Айгундаа өөрийгөө алж байгаа л гэж бодоод байгаа юм би. За энэ ягаан болч тийм үү? За хувираад байгаа юм биш үү? Би одоо ойлголоо. Энэ шар нь ингээд гэрэлтүүлэх хүч маягаар заа. За па за олсон. Маа. Ингээ хувирах юм биш үү те? Одоо л орчин болж ш. За ягаанч тийм ээ дээ. Тэ боли ягаан боли. За Лунокс чи яаж хувирдаг вэ? Аа? Энэ хувиралтыг ашиглах хэрэгтэй байхгүй юу? Ингээд гэж гуцахгүй. Чадахгүй. Урдаа байгаа хүсэл эрмэлзэл мөрөөдсөн. Наа чи минийх. Наа чи миний kill шүү. Жинхэнэ давраад байгаараа. Энэ бас миний kill шүү. Давраад байгаараа хатсан байна өө. Sorry. Муухай ашиглачлаа. Нээрээ өө саний Лунокс чи ингэж тоглодог байхгүй юу? Ингээд аа. За байж яаж алах вэ? За манай энд базаад байна да. Юу вэ? Энэ дайсны дунд аа зүг зүгээр эргэлдээ явждаг те би. Маа. Яа. Үгүй. Энэ вал яах гэдэг юм? Новшин вал. Ингээл те. Луноксор ч ингэж тоглодог байхгүй. Гурга уг нь бол нээрээ өөрийгөө алаад байгаа ингэж бодож байгаа юм би яг үнэндээ. Үнэнийг хэлчихээд. Яг үнэндээ бол би нэр амар сугалж байгаа бол өөрийгөө амар бодцсон те. Тиймэрхүү л гэж болчих чинь. Маа ой. Үе яах гэж байгаа? Чи яах гэж байгаа? Чи үхөө. Ой, би мэж биш юу лээ энэ чи марксмен билүү? Чи мэдэхгүй би ийм баатар байлаа. Тэ ам дэмэжгүй баатар байлаа гэхэд бүр харсаараа үхэж байгаа юм те би. За яах вэ? Амар хэстэй биш ээ. За алчааш навалыг юм. Нэр нь одоо ийм юм уу? Амар дэмэж дотор эсвэл алчихгүй. Варгус ч юм уу те. Тэгвэл би ална л та. За өнөөдөр матч дээр 3 матч дарнаа. За 4 сэтгэл баян. За gorgeous. За юу өрөөнд рүү ална шүү. Очих юм. Ингээ би уурласанд ингээ хараад өгч шүү. Уучлаарай. Ингээд алчих штэ. Ингээд энэ ингээ алдаг байхгүй юу? Аа ингээд ингээ хувирдээ ингэж байгаа. Аа ингээд амьд үлдэх ганц арга л даа ингээд энэ яг нэг судлаа үнэн болоод байгаа. Одоо ягаан болж хувирах хэрэгтэй байхгүй юу? Ягаан болж штэ. Ягаан гэс болж хувирчаад ингээд дэмэж хэрэгтэй. Тэр ингээ ягаан болж хувирах хэрэгтэй. Хамгийн гол нь одоо юу гэмээр чи би өргөж болохгүй. Нээрээ юу ч болохгүй. Persona signora chimpanzini banani. За өө. Энэ яах юм? Би надад чи алчдах уу? Гуйж гин. Гуйж штэ би алчъя л та ёо энэ бүр балиар сэжгийн санаатай гахайн новшийн гэж. Одоо хангалттай. Өөхөө энэ яаж гэж байгаа. За байж байгаарай. Нэг нь ингээ алчих. Чимпанзин манай тамуу зална да. Тамуу зүхээг байгаа да. Үгүй 500 ингэж тоглоод тасаа явах гэж юу? Би 500 нэрээ түвээд өглөө шүү. Би 500 нэрээ аймар түвээд өгсөн шүү. За би нэгт явж юм. Би угаасаа MVP авах нь дээ. Үгүй амт өө. Чи наг дөлгөөн ой. За чи ганцаараа би явлаа. Өө. Яах гээд байгаа дөлгөөн. Triple. За аргагүй амин ийм их хотгох ш. Маа. Энийг ингэ алчих ёстой байхгүй юу? Йоо. Давраад байгаа юм бөө. Би жоохон шар төрхөөрөө явчих юм уу? Тархи ажиллуултын зөө. Өө булаах гэж оролдож байгаа. Бууран болох. Да ульт байна да. Ultimate байна да. Ма. Яа. Шиба. За гэрлийн хүчийг ганц ашиглаж. За гэрлийн хүч штэ. Харын хүчийг ашиглаж тэ. Гэрлийн хүчийг ашиглаж. Гэрлийн хүч тэнгүүт түлээ. Гэрлийн би намайг өөрчилсөн гэрэл гээ. Зүрхэнд асаасахаа гээ. За одоо харанхуй хүч зөө. Одоо ингээ харанхуй хүч ашиглаа. Одоо л сурч эхэлж шээ. Ийм амархан юм байна шүү дээ. Одоо л алж ийн гэж өөрийгөө бодож байна. Ганц дүф гэж зогсож байна. Үе, тамуузар ингэж тоглодоггүй маа. Чи triple хийлээ гэд ингэж тоглодоггүй юм. За цоо битгий дуусгая. Чимпанзини бананини тортуудаар. За чин Луна гэсэн нэг арга сайд сэдэггүй бол нэрээ Луна гэсэн ч хэрэг шүү. Луна гэсэн энд ирж яаж байгаа тэргүүд ирэх хэрэгтэй. Тэгэхгүй мангар юм чи. Йо what? Яагаад өдөөд байна? Маа энэ ингэдэг хувирдаг байхгүй юу? Ингээд хувируулах хэрэгтэй юм. Яа за мэ. Үхлээ би. За яа. Ингэж хоёр дахь матч дээр дахиад шантарч юм нөхөө. Галзуу ганц. Лайлаг нь алчаач дээ. Яа. Тамаас тучихгүй чинь. За тамаас турсан. За одоо энэ бүгд ухарна. За бүгд ухарна. Ухарна. Тэр мэдсэн. Ингээд нь би ардаас нь очдог. Тамууз нэг жи гэж орж ирж байна. Угаасаа валер нь аймар бага ёстой байсан л та. Энэ бол миний эр хүний хүч. Аа наах ийм хүн ч юм уу. Мэдэхгүй мэдэхгүй. Чамд туслахгүй байсан бол чи үгүй шүү. Ба. За харанхуй хүчийг жоохон ашиглаж тэ. Нилээ ашиглаа. За гурав дахь матч одоо. Энэ хоёр дахь матч нь. Дойрд үед одоо жоохон их минутын бичлэг ороод тах шиг байна аймар их. Тэгэхээр хэдүүлээ бага минутын бичлэг оруулна яа гэж. Би тийм шийдэлд хүрлээ. Одоо энэ дээр бол цөм аяа. Байнга л хийж байгаа юм да.. Йоо, хэрцэн хэрч байна. За, nice. За, Бравл дээр дахиад оролцсон байгаа те. Йоо, яг орох гэхээр ингэж ордог. За, цаадалтаа нэг аймар хүн биш. Гэхдээ аймар хүн орчлоо. Надаа чанги аймар шүү. Чанги ч аймар өстэй. Оо, чоу. Мартис. За, би бараг чанги ална гэж орж ирээд байх юм. Зөө. За, хийлдэ байхгүй. За, энийг авчи. Чанга, чанга, чанга. Надад энэ скин байгаа. Энэ чинь epic юм шүү дээ. Надад энэ скин миний өмнөх гэсэн. Хамгийн гоё скин чинь энэ. За, yeah, oh, yeah. Яа, чи анime скин юм болоо? Limited лөө? Limited time гэж орж ирэх юм. Тэ epic ёо ёо дахиад цугуутаа орох юм уу те? Хоёр epic, хоёр Grandmaster, нэг юу лээ? Мастер тийм. Чи айлын талт гэсэн чи. За хожигдох. Хожигдчихлоо, хожигдчихлоо. Цугуутаа орсон. Гарч идэггүй. Чи бүр энд чи аймар хүн орсон. За, би энэний чангегийн скиллийг мэдж байгаа. Гэхдээ сайн мэдэхгүй аа. Тийм ингэдэ. Тэгээд маа тийм л Яа, миний киллийг булаагаад ах юм. Тэр ингээд хүчтэй мэдэхгүй. Юм дэлбэрж байгаа юм шиг дуугараад байгаа байхгүй. Тэгэхээр энэ нэг аймар double kill хийх байсан боломж даанч чадсангүй. А гэж. Май. Оо, яаж байгаа юм чи миний киллийг булаадаг нь. Оо, энэ яах гэж байгаа юм? За, яаж алах вэ? Май. Оо, үлдээ дараа үхчихсэн. Яа, тийм. Гэтэ энэ чангагийн скиллийн үлдэн аймар ашигтай л да. Юу нь ашигтай гээл ингээд илүү дэмэж те. Тэгээд аймар хурдан уншдаг гэх юм уу. Тэр нь аймар давуу тал болж байгаа өөртөө. Тэгж тийм л хэлмээр байна. Өөр юм хэлмээргүй нэг шиг..